Албаныхан эдгээр цогцыг гемт хэрэгтэй холбоор яарахгүй байх учир нэгнийгийн ар түмэн ганг мөрнийг ариун мөрөн гэж цэцгэлдэг. Тиймдээ ч өд бологостынхаа чандрыг ганг мөрөнд хийсгдэг уламжлал олон зууны турш мөрдөгдөж байгаа. Харин өд болоочийг чандрлахад шаардлагадах мод олон бусад материалыг авах санхүүгийн чадваргүй хүмүүс цогцыг ганг мөрөнд хайх нь бий. Мөн шашны цэцгэлтэн гэгэрсэн хутгтуудын цогцыг гол дөршүүлдэг. Түүнээс гадна нэгтгэгчүүд гэрлээгүй охтын цогцыг чандрлахгүйгээр усанд хайснаар эргэн гэр бүлдээ ирдэг гэдэгт итгэдэг байна. Тиймдээ ч одоогоор алдаад байгаа 104 цогцны олонх нь хүүхэд эмэгтэйчүүд их байна. Гэсэн ч албаныхан эдгээр цогц шинжилгээ хийж хэн болохыг нь өвлийн шалгааныг нь тогтоохоор болсон байна. Гималайгаас Бенгалийн болон хүртэлх 2500 км үргэлжлэх энэ мөрний дагуух нутгуудаар 450 сая гаруй хүн аж төрж ундаалдаг. Гэхдээ аж үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн хог хаягдал, пестицид, муу усанд ихээр бохирдож өдрөөс өдөрт усны түвшин багасаар байгаа юм. Ганг мөрний усандах хортой аюултай нэгэн хэмжээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрөгдсөн түвшингөөс 3000 дахин өндөр байгааг судалгаагаар тогтоосон. Ганг мөрний эрэгт оршихо Варнаси хотнол гэхэд өдөртөө 88 жилдээ 32,000 цогцыг чандарлаж 7,000 тонн чандрыг ганг мөрөнд урсгадаг. Түүнээс гадна бүрэн шатаж амжаагүй 200 тонн цогцыг ганг мөрөнд рүү хайдаг байна. Энэ бол ганг мөрний бохирдуулж байгаа хүчин зүйлүүдийн ердөө нэг юм. Үүнээс гадна үйлдвэрүүд хог хаягдал бохирдсон ус химийн бодисоо ганг мөрөнд рүү цутагдах нь мөн хуучирсан ус цэвэрлэх байгууламж зэрэг нь энэ мөрний бохирдлыг нөлөөлж байгааг судлаачид хэлдэг юм а. Энэтхийн ард түмний шүтэн болсон ганг мөрний цэвэрлэхийг уу ууийн төрийн цэцгэлтнүүд амлаж гадаа дотоодын төрийн болон төрийн бус байгууллагууд олон сая долларыг зарцуулсан ч өнөө хүртэл тодорхой үрдэнд хүрээгүй байна. Тодорхойлбол 1985-аас 2000-аад 226 сая орчим долларыг ганг мөрнийг цэвэрлэхэд зарцуулсан байдаг. 2000-аад Дэлхийн банк ганг мөрнийг цэвэрлэхэд зориулж энэтхэг улсад 1 тэрбум Америк долларын зээлийг олохоор зөвшөөрсөн байдаг. Харин 2010-аад ганг мөрнийг цэвэрлэхэд нийтдээ 20.5 тэрбум Америк доллар шаардлагатай гэсэн тооцоог гаргасан байна. Нарендра Модич сонгуулийн мөрийн хөтөлбөртөө энэтхэгчүүд их гэж нэрлэгдэг энэ мөрнийг цэвэрлэх амлалтыг өгөөд байгаа. Ерөнхий сайд Нарендра Модиг энэ амлалтандаа хүрэхийг олон нийт хүлээсээр байна.